мэдээ өргөжүүлж байна. За Монгол Улсын засгийн газраас гадаадд ажиллаж амьдарч байгаа өндөр мэдлэгтэй залуусыг эх оронд нь авчрах зорилготой зөгийн үр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаамаа. За энэ хөтөлбөрийг танилцуулах арга хэмжээ Герман улсад саяхан зохиогдсон байна. Европын улс орнуудад хөдөлмөрөө үнэлүүлж байгаа Монгол залуус уг арга хэмжээнд идэвхтэй оролцжээ. Гадаадд ажиллаж амьдарч байгаа монголчуудын хувьд албан ёсны тоогоор 100 орчим мянга гэдэг ч албан бус тоогоор энэ тоог хоёроор үржүүлсэндээ тэнцэх хэмжээний монголчууд бий гэх мэдээлэл байна. Дэлхийн олон улс оронд мэрэгсэн чадварлаг монгол боловсон хүчин ажиллаж байгаа нь үнэ юм а. За өнөөдөр манай улс хөгжлийнхээ гараа дээр ирсэн гэж ярьдаг. Өсрөнгөө хөгжилд хамгийн чухал байр суурьтай хүмүүс бол мэрэгсэн чадварлаг боловсон хүчнүүд байх ёстой. Тэднийг эх оронд нь авчрах зорилготойгоор засгийн газар зөгийн үр хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон. За хөтөлбөрийн талаарх мэдээллийг холбогдох салбарын сайдууд болон төрийн нарийн бичгийн дарга нар нь албаны хүмүүс тухайн улс оронд нь очиж иргэдэд танилцуулж байгаамаа. Оршин суух, улс орноо болгож сонгож амьдардаг болчиход байна. Тэгэхээр хэрв гадныхын энд ийм боломж хараад энд орлого олж болоод байгаа юм бол гадныхантай өөрийнх нь нутаг дээр өрсөлдөөд ажлын байр олоод ажиллаж чадж байгаа тэр монголчууд буцаад ирэхэд гарцаагүй бас энэ улсуудын өрсөлдөөд энд ажиллаад байх боломжтой байна гэсэн бас итгэл бидэнд төрсэн байгаа. Тэр ч үднээсээ энэ санаа оноогоо бас иргэдтэйгээ очиж хуваалцаж ярьсан. За энэ сарын эхний өдөр холбооны үд найрамдах Герман улсад зохион байгуулагдсан чуулгуулалтанд салбарын төлөөлөл болсон манай чадварлаг боловсон хүчнүүд оролцоод ирлээ. За тус арга хэмжээнд оролцсон залуусыг шигшид урилга явуулсан гэж байгаа. Улсын тусгаар тогтнолыг батжуулах, эх орондоо иргэн гэж ажиллахад шаардлагадах боломж нөхцөлийг нь хоёр тал харилцан ярилцаж санал бодлоо солилцжээ. За тухайлбал эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа 20 орчим эмч эмнэлгийн ажилтнууд салбарынхаа хэмжээнд шаардлагадж байгаа асуудлын талаар тодорхой мэдээлэл өгсөн байна. Тодорхой саналуудч холбогдох хүмүүст уламжлагдсан байна. Зарим Монголын эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийг өөрийнхөө ажиллаж байгаа эмч эмнэлгийнхаа тэр салбарт ажилуулах чиглэлүүдээр тодорхой саналуудыг тавьж байсан. Энэ саналуудыг нэгтгэхэд бид бол 25 эмч эмнэлгийнхаа мэргэжилтнүүдийг нийлүүлсэн тийм анхныхаа нийгэмлэг холбоог бол байгуулж чадсан байна. Энэ нийгэмлэг холбоогоор дамжуулаад эрүүл мэндийнхаа салбарт Монголд байгаа эрүүл мэндийнхаа салбарт хөрөнгө оруулалт хийх, шинэ технологиудыг Монголдо нэвтрүүлэх. За Монгол эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийг Европын улс орнуудад бол мэргэжлийн дээшлүүлэх чиглэлүүдээр тодорхой ажлуудыг төлөвлөд ажиллаад эхэлж гисэн байж байна. Зөгийн өөр ажлын байр өдөрлөгт төр хувийн хвшлийн байгууллагуудаас дотоодын хөдөлмөрийн зах зээлээс нь хөгжихгүй байгаа 600 гаруй нарийн мэргэжлийн ур чадвар шаардсан ажлын байрыг санал болгосон байна. За оролцож байгаа хүмүүс нь тухайн ажлын байран дээр тодорхой хэмжээгээр анкета бүгдэж өгсөн байна. Эх орондоо ажиллах сонирхолтой, за гэхдээ ажиллах энэхүү сонирхлыг нь бүрдүүлэх асуудлыг төрийн хэмжээнд тодорхой бодлогоор дэмжих бололтой. Зөгийн үр хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд хэлийн чандад ажиллаж амьдарч байгаа иргэдийг эх оронд нь авчрах төрийн бодлого улам эрчимжих болно гэдгийг ч холбогдох газрын удирдлагууд бидэнд мэдээллээ. Манай ард түмэн эртээр үеэс өөрийн болоод өргөл бусдын нэр төрийг цэвэр байлгахыг эрхэмлэн дээдэлж ирсэн юм а. За харин өнөөгийн залуус нэр төр түүнийг эрхэмлэх гэж юу болохыг төдийлөн ойлгодоггүй. Тэгэхээр боловсрол сошиал ухааны яам Монголын эдийн засгийн форум хамтран нэр төрөө хамгаалах дайны дэлхийн өдрийг энэ сарын 20-нд тэмдэглэн өнгөрүүлэхийг уриалж байна. Нэр хугарахаар яс хугар, хүн нэрээ товс өдөө, дуудах нэр дуурс халдартай амьдр гэж үг дэдэс маань эртээр үеэс бидэнд захиж сургаж ирсэн. Нэр төрөө цэвэр авч явахын, хүний итгэлийг дааж амьдрахын цавчрыг энэ зүүрүүгээр бидэнд ойлгуулахыг хэдэн жилийн мянган жилийн өмнөөс хичээж байжээ. Хүүхэд залуус нэр төрийг ингэж ойлгож байна. Төр гэдэг нь нэрээ улам дээшээ улам дээшээ ихсэх тэгээ нэр үнд нь гарах тийм. Нэр төрийн дээш нь өргөхийн тулд тэгээд дээшээ улам амжилт ажилтаа улам амжилт нэг бол сорлого хөдөлмөртэй улам амжилт гаргах хэрэгтэй. Би одоо нэр төрөө эрхэмлэн гэдэг хамгийн түрүүнд одоо хүн чанараа байх юм да. Хүн чанараа алдахгүй байх бол нэр төрөө эрхэмлэж байгаа хамгийн дээд хэлбэрлэл юм болов гэж би бодож байна. Өнөөгийн залуучууд энэ бүхний учрыг ойлгодог боловч өөр дээрээ хэрэгжүүлэн амьдралдаа тусгаж байгаа зүйл төдийлөн харагдахгүй. Нэг талаараа энэ хэд хурдан хөгжиж даяаршиж байгаа нийгэмтэй холбоотой мэт боловч нөгөө талаас өөрсдийн хайхрамжгүй, томжиргүй байдалтай шууд холбоотой юм. Тиймээс боловсрол соёл шинжилгээ ухааны сайд тушаал гарган нэр төрөө эрхэмлэх өдрийг тэмдэглэхээр болжээ. Хамгийн гол нь дан ганц залуус биш бүх хүнд нэр төрөө эрхэмлэх, бусдын нэр төрийг хүндэтгэн үзэхийн учир учрыг ойлгуулах зорилготой гэж байлаа. Тэгээ тэр ядуу хүнээс асуусан байгаа юм л да. Та энэ төвчөнд байгаа мөнгөний аваад явчихгүй яасан бэ? Би танд ингээ авч явах боломж өгсөн. Миний энэ паспорт бусад юмыг авчирч өгсөнд баярлалаа. Гэхдээ энэ дотроноос $300 та авчих гэсэн байна. Тэгсэн чинь нөхөр та намайг доромжилж байгаа юм уу? Би өөрөө хөдөлмөрөөрөө ажиллаа
танаас $3 хам төлбөрөөл авсан. Тэрнээс биш таны төрөвчийг бол би зүгээр сайн санаад авчирч өгсөн юм шүү дээ. Хэрвээ үнэхээр та намайг одоо баярлсан гэж баярлуулъя гэж бодож байгаа бол манай гэрт очиод манай гэрийнхэнтэй цай уучих гэсэн. Тэгэхээр тэр чанарыг л нэр төр гэж яриад байгаа юм л та. Тийм болохоор одоо яг нэр төрөө мартгинчаад байгаа гэсэн үг л дээ. Нэр төрөө мартгинчаад зүгээр одоо ойр зүрийн ховж ив ч юм уу одоо эмгтэй болохоор энэ мөнгөн дуртай ч гэдэг юм уу эсвэл одоо юу гэдэг энэ архин дуртай ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ алхам тутамдаа өөрийн гаргаж байгаа нэр төрөө анзаарахгүй бол яваад байгаа гэсэн үг. Тийм болохоор бид нар эхний ээлжинд бол сануулах ойлгох нэр төр гэдэг чинь хажууд чинь байгаа үргэлж дагалдаж байгаа зүйл шүү. Тэгээ тэрийг байнга бодож яваараа гэдгийг сануулах хамгийн чухал болж байгаа юм эхний ээлжинд. Тэгэхээр нэр төр гэдэг хэлбэр маань хүн болгон тэгш заяад юм бол энэ нэр төрийг яаж зөв хадгалах вэ гэдэг тал дээр залуу хүний хувьд бол бодож байгаа. Яагаад ингэж бодож байна гэхээр удманд голомчны хүмүүс гэж бид нар ярьдаг. Тэр хүмүүс маань өнөөдөр удманд согтуугаар гэдэг юм ямар нэгэн байдлаар хоолгүй ундгүй харахад чихсмээр хувцтай хөвтчихийдэг. Энэ өөрөө надтай адилхан заяасан нэр төртэй хүн бижиж яагаад ингэж яваад байгаа юм блэ гэдэг одоо хувь хүний хувьд бол их эмзэгэлдэг. Яг энтэй адилханаар залуучууд бид хүн бас эзэмшиж байгаа, сурч байгаа салбартаа эзэн байгаад эргээгээд бүгдээрээ нэр төртэй амьдрах нь бидний хувьд бол чухал юм аа. Энэ өдрийг 2006 он санаачлан 2008 оноос дэлхийн 25 орнд тэмдэглэх болсон байна. Нэр төрөө эрхэмлэхт аян дэлхийн хөдөлгөөнийг анх Норвеги улсын эрхэмсэх ханху Хакон санаачилжээ. Манай орны хувьд 2009 оноос энэ өдрийг тэмдэглэж энэ удаа 3 дахь жилтэйгээ залгаж байгаа юм аа. Анхаарлаа хандуулж баярлалаа. Мэдээ өргөлж байна.